ажилдаа гадаа цагаар ямар хоо юм л доо. Хүмүүс юу өмсч байна? Чи та гайвал. Зя бэлэн. Дахиад нэг гарч идэ. Хэ? Ийм амар халуун болсон юм гадаа. Өтгөл одоо халууцсан шүү дээ, нэмэглэхээс. Тэр хар өнгөтэй арай халуудах юм уу яах юм бэ? Нэг хараатай. Хүүе. Энэ одоо яаж хөвцөл хий даа юм болов? Ям олоо ашт юм бэ? Яа. Энэ хаврын нэг хүмүүс хөвцөл төрөйг ойлгохгүй юм байна л да. Тэгээд үлдээ ингээч. The kind I like to meet, pretty woman.